Тавгуусэр ТV явж байна. Аа адлаа. Өө яг та зүгээр яг ингээд нэг иймэрхүү амьдралын юм чи сонин гарчин биз дээ. Тийм шүү дээ. За манай crew ингээд хөдлөгч шүү. Яа би тэрний далаас сум руу хөдөлсөн. Одоо 200 гаруй км явж байна. Юм харахгүй. Ерхэд дураач очоод сэж эмгэгч очсон. Манай бороод ирсэн. Сайн байцгаана уу? Баярын эхлэе. Let's get started. Төлөөлөд авчих. Зохиолч. Ороод ирж болохгүй. Энэ бүгдээрээ тогоолж очиж. Тогоолч төлөөд ерхэд. Илгүүдээ сайн уу? Сэтгэл ямар байна? Гоё. Эрхээдээ болсон шүү дээ уучлаарай. За одоо баярын өдөр үстэй. Баярын мэнд. Баярлалаа. Сайхан уу? Сайхан сайхан. Сайхан уу? Сэтгэл сайхан уу? Сайхан өдөр. Мотор дуурах гэдэг. Аа. Өнөөдөр бас очтой. Мотороо дуургая да. Нэгцгээе дээ. Тэр мотороо дуурцгаая. За. Таны багийнхан байна. Талтай бай. Ирэх тий. Завта тойрогд очих юм. За манай дууны баг. За баярын мэнд. Өнөөдөр одоо баяр биз дээ. За баярлалаа. За ха. Сэтгэл ямар байна? Сайхан байна. За ингээд ажил эхэллээ. Ёслол төгөлдөр. Ёслол төгөлдөр эхэллээ. За баярын мэнд. За нэг. За залуучуудаа амжилт хүсье. Амжилт хүсье. За амжилт хүсье. Амжилт хүсье. За манай зургийн багийнхан байна. Ямар нэг хүн болох Үгүй. Энэ ингэж ёслол өгдөг байхгүй. Аяа зургийн багийнхан байж. Би Уг нь бол бид нар мотороо дуурахад ямар нэгэн сценээс төлөвлөд эхэлдэг. Тэгэхээр өнөөдөр бороотой учраас илүүдээ ямарсан камер асаагаад мотороо дуураа тэгээд гартаа байгаа ерөнхийнүүд нь бүх одоо техник хөрөмжтөөр сэржмээ өргөө сайхан өрөөчий. Тэгээд бидний хийх гэж кино маань албан кино маань амжилттай дүүрэн та бүхний бүгдийн маань хичээл зүтгэл хөтөлбөрийн үр дүнд маш сайхан уран бүтээл болно гэж найдаж байна. За явсан мотор. За анхаар Алтаргын уран сайхны кино. Сцен 1, 1-1, акшн! Киноны маань анхны өдрийн эхний сценэ тусгалаа. За гадаа юм шүний сцен авсан галын хажууд. За тэгээд ямарчсан тусгалаа. Нэлээд салхитай шумалтай байсан дээр л тэмцлээ. 3 дахь сцены зургийн талбай дээр ирлээ. За энд бол нэг амьдрал иймэрхүү л байна да. Шумуулаасаа маш сайн хамгаалж явахгүй зөв шумуул бол амар дээрээс нь нөгөө гөвдрүү гэдэг ялаач. Хэвээ хаадтал хазна. За шумуул гөвдрүү хоёр нийлээд олон хазчих юм бол халуурна. Тэгээд нэгүүтэндээ тийм ч гэсэн одоо тэгээ хамгийн гол юм нь зурганд орж байгаа учраас нүүр маш сайн хамгаалж явахгүй болохгүй. Бичлэг хийгээл явж байна. За найруулагч тий. Ажил дажгүй юу? Дажгүй даж. Эхний сценүүд гайгүй юу нэрээ? Гоё болсон шүү дээ. Одоо харж болохгүй гэхээр чи хар ерөөсөө хармар санагдаад байгаа шүү дээ ер нь. Кино галаа. За бид нар ийм гоё үзэсгэлэн газар хөдөлж За, доош иймэрхүү. хартаа. Спикер гарах уу? Шоо, мик нөх. Төөрчөд ямар баяртай байна. Төөрчөд амар баяртай гэж юм. Илүү гараад өгнө. За дахиад. За бид нар ингээд 3 өдрийн натуудтай гараа явж байна. 3 өдрийнхэн зурганда гараа явж байна. За сэрээ хашаа дэмжүүлээ. Сэрээ мэдээлж буцаагаад өгөөр явсан. Өдрийн бол автобусын дотор идэж байна. Яа ийм сэрээгээр гэж бичиж. Чи надлаагаа тэгээ дараа нөхөн шүү дээ. Үгүй ээ тийм байхгүй чи яг миний л хувь. Дандаа хүний юм авах гэж байгаа юм. Дандаа л ус авах юм, боо авах юм чи. Амар өлөн аа. Сэрээ авах юм. Одоо дахиад партнер ус боо нэр бүр бүр түрнээс. Бүр нэг ганц боо үдэ үзсэн чинь шараад халчиж байгаа тэр. Сэрээ тавьчихна. Яагаад тийм сони өлөн байт юм бэ сэлэнгээ? Яагаад тийм өлөн тавилттай юм бэ? Нэр бүр өглөө юм. Өглөө өглөө. Тавгаа бол авсан юм уу? Авсах ба. Кетчуп яа. Боо наад өчиж. Тэчгүй одоо кофе байх харагдав. За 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 тоглосон штэ. Тэгэл тоглоом ойлгохгүй штэ. За өдрийнхөө хоолыг бид нэр автобусандаа барьж байна. Өдрийнхэн зургийн зураг автаа 3 тил. Манайхан байна уу? За гоёна хөдөөрөөд бодотоор ингээд гоёна. Бүгдээр хоол идчихэж байгаа ямар ч дуугүй яачлаа. За яах вэ? Болоо. Үгүй яг ингэсгээд бичээд юу ч болж магадгүй шүү. Аа юу ч юмгээ сууж ийн. Яг машин дотор нар хүлээгүй шууд авах юм уу? За бид нэ. За, баггүй гоостой. Аа, яг жоом тав. За, за бас. 58 2-1 ABK. Төмөр ах шумал яаж ийн? Аа, амар амар. Нийт дамжилж авч явах гэж байна. Одоо ингээд нуруу муруу бол ерөөсө хоолны ширээ юм уу хайш юм бүү. Бид нар ч одоо буян үлдэж байгаа шүү дээ. Завсар зай орвол тэгээд идчихэд байна. Тэгээд ямар санд энээсээ салж чадахгүй. Эн чинь тэгээ халуунд амар өгчм юм байна шүү дээ. Тийм ээ. Хөлргөөд идэм юм. Тийм ээ. Өстой хөлргөөд идэм юм байна. За ямар ч сан зовсны ич жаргана гэж үгүйдэг үсттэй. Болох л үдээ. Эзэн Чингисийн хаан төрсөн нутагт ирсэн юм сайхан хямартай газар. Гайхамшигтай уран бүтээлд ороод явж байгаад одоо баяртай байна. Өстой нар хурд ихширсэн хичнээн чоног бороо. Одоо бороо өчтөр зогссон. Өнөөдрөөс 2 3 хоног нар шарна гэсэн. За тэгээ буцаад бороотой. Сайхан байна. Хамгийн гол нөгөө нэг гөвдрүү нөгөө ялаанууд гайхамшигтай шумал гэдэг чинь л ерөөсөө гар хөл хийх ёстой. Болдор батал авчин. Дээрээс нь хувцс нэвт иддэг юм байна. Тэр чинь. За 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 за. Чи зүү ич. Мик зүүж байна. За. За госгоо шууд. За тавьчих малгай. Миний ус. Зүгээр өнөө. Тун зүгээр. Нөгөө таслагдсан ч хэсгээ байцсан надад амар. Гоё нэ. За. Юу хэлчих вэ? Оо, текст тавил. Текст. Нэг мангар үсгэл юм. Тэнийг шиг ганцаараа байл. Тэнийг шиг ганцаараа байл. Аа. Энэ текст нэг өөр юм болох хэрэгтэй байна. Хаквал асуусан. Жаахан зүгээр хэллэг биш. Ант. Тэ? Жаахан serious нэг түүхэн хэллэг болохоор. Байгаль бодсон nice. Нэг байна уу? Бонус байна. Авч. Одоо ирчих. Дэш юм. Ойчсон. Чи. Автаа тийм ээ, юу сонсдог юм шүү дээ. Төбичин. Төбичин. Хамгийн гол юм нь бас ингэж Морьтой ийм хэрэглэлтэй амьд амьтантай харьцаад ингээд ирэхээр хүний тоглолт жүжиглэх тоглолт гаргахад айгүй бас хүнд байт юм аа нөгөө талаараа. Бас яг ингэж харьцаж морьтой харьцсан тоглолт хийж үзег болохоор тэгээд сайн бол хөрхөн туршлагачлаа шүү. Хей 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 хей. За энэ холбоочтой аль хаана? Аа. Энэ шар дээр нь дарж ирж шүү дээ. Яг хоёр сонсож байна. Аа. За холбоогоо авчихсан. Хол явах учраас холбоогоо авч явахгүй. Тэгээ команд сонсохгүй найруулагч. Типслаа. Команд типсээ сонсчихсон. За тэгээд нум сум хойд бэлэн байсан байна. Доошоо гол руу боо да. Өөр сандахгүй бол гайгүй. За салны хажуугаар морьтой явна. Энэ онон голын нэг салаалсан хэсэгт яг энэ бидний уулзалт хэсэг явах гэж байгаа. Нэг үрэг. Тэгээд Зөвхөн шүү. Шумуултын үндэ хамаагүй. Ална. Алей алей алей. Алей. Тасган минь ална өстэй. За өнөөдөр чинь 6 дугаар сцен бараг 6 дахь сцен. 7 дахь нь. Өнөөдөр 7 сарын 31-ний өдөр. Тий. Хэд сцен явж байгаа? 7 дахь. 7 дахь 8 6 дахь. 7 дахь хаа 6 юу? 6 дахь сцений зураг авалт. Алдарч шумуулын хүнд рүү явж байна. Бэлтгэлийг бол маш сайн базаасан. Тий, өмнө яваад нэлээд хуухлуулсан байгаа. Өнөөдөр нэлээд бэлтгэлтэй явж байгаа. Яах юм мэдэхгүй байна. Ямар ч гэсэн бөксөөл гаргахгүй. Шээх бүкс. Шээх бүкс. Та нар шээх бүкс. Шигийн юм уухгүй байгаа. Шигийн юм уу? Яа, тийм юм. Эцэний шүн сууж уужсан шүү дээ. За тэгээд дадлсумаас дадлсуучудаа амар шиг том юм байна. Яаж яваад байгаа юм бэ зээ? Яаж яваад байгаа юм бэ? Шинэ үе бод та. Аа за яаж байгаа юм? Автобусанд ингэж ийм стилээр явдаг бас мэдээгүй. Тэнцвэржүүлж байгаа юм уу? Кондуктор стайл. Кондуктор стайл. Зүүн талтаа болоороо зүүн талтаа шилжээрэй гэж. За нөгөө тал руугаа. Аа за нөгөө тал руугаа. За миний юу стайл. Ирчүүд нь бүгдээрээ баруун төмсгөө чангал. Юунаас одоо төмсгөнүүд нь яах юм? Баруун хөхөө чангал. Энд байна уу? За, энэ яах вэ гэж? Чи авч явна. За. Яах юм? Команд сонсох юм байна. Команд сонсох найруулагч юм шиг. Халуун нар даггүй юу? Тэчүү. Амьдрал. Тэчүү. Ялаа шумуулгүй бол тэгээ сайхан тий. За манай дангийн нэг давхдаг хэсэг дандаа дээгэр хэлж. Дангинагийн давхдаг, дараатал давхдаг. Дангинагийн дараатал давхдаг хэсэг.